Юугаарч хүн болгон гизний багшинтай болохыг хүсдэг тийм үү? Гэтэ ихэнх хүмүүс чаддгүй. Тэр би энэ удаагийн бичлэгээр хэрхэн хамгийн богино хугацаанд хамгийн үр дүнтэйгээр хаанч хийж болох, гэртээ, фитнес дээрээ, гадуур, дотуур хаанч хийж болох өөрийнхөө хийдэг тасалудаа хүрэх гэж байна. Хэрвээ та бүхэн ийм гизний багшинтай болохыг хүсвэл яг одоо намайг дагаад хийгээрэй. Хойшлуулах хэрэг байхгүй шүү. Яг одоо л намайг дагаад хийгээрэй. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье.
За тэгэхээр миний энэ удаагийн бичлэгийг хүлээж авсан та бүхэнд баярлалаа. Дараа дараагийн бичлэгээр улам сонирхолтой, улам хүнд хэрэгтэй бичлэгүүдийг хүлээж авахыг хүсвэл subscribe хэсэгт дараарай. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье.